Улсын хурлын эрхэм гүшүүнд Говиндын дорж ханд танилцуулна. Эндэлт урж байна. Улсын хурлын дарга эрхэм гүшүүндээ Монгол Улсын Төв банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэг заасны дагуу 2020 оны 9 сарын 25-ны өдөр Улсын хурлд төрөөс мөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг асуудлыг Эдийн засгийн байгууллагын орон 2020 оны 10 дугаар сарын энэ өдөр хурлаанаар хэлэлцлээ. Төрөөс мөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөлд хэрэглэн үнийн индексээр хэмжигдэх инфляцийг 21-23 онд дунджаар 6% орчим тогтворжуулж банкны системийн эрсдлээс хэргийлэх санхүүгийн зуучлалыг хэвэн хөгжүүлгэж чиглэсэн макро зохистой бодлогыг мөнгөний бодлоготой хослуулан хэрэгжүүлэх төв банкны элт хот хариуцлагатай байдлыг нэмэгдүүлж зах зээлд оролцогчдын хүлээлтийг өдөрдох зорилгоор олон нийтийн мэдээлэлээр хангаж ажиллах мөчлөг сөрсөн арга хэрэгслийг ашиглан банкны салбарт учиж болцсоггүй сөрөг нөлөөг бууруулж банкны эрсдэл тагч чадварыг хадгалах банкны хяналт шалгалт зохицуулалтын арга хэрэгслийг олон улсын стандарт зөвлөмжөд нийцүүлэн сайжруулж банкны хяналт шалгалт зохицуулалтын орчныг босронгуй болгох Үндэсний төлбөрийн системийн эргэцүү орчныг сайжруулах замаар шин технологи суурилсан санхүүгийн үйлчлэгийг дэмжиж хяналтын чиг үүргийг хэрэгжүүлэх Төв банкны суур бүртгэлийн болоод дотоод удирдлагын цогц системийг нэвтрүүлж бүртгэл, удирдлага, хяналт, тайлагналт, олон улсын сайн туршлагын нэвтрүүлэх зэрэг бодлого гарах хэмжээнүүдийг тусгасан байна. Тогтоолын төслийг хурлаанаар хэлцэх явцад Монгол Улсын хурлын гишүүн Тэд Орч ханд мөнгөний бодлого, төсвийн бодлого хоорондын уялдаа хангах замаар төсвөө дэмжих Мөнгөний болон төсвийн бодлого тэлээд ирэхэд төлбөрийн баланс алдагдаж ханшийн эрсдэл үүсэх ийм дүр зураг харагдаж байна. Төв банкны үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцдог байдлыг болж, бие даасан байдлыг хангах зарчмаар ажиллаж урт болон дунд хугацааны шийдвэрүүдийг гаргах. Улсын хурлын гишүүн Эс Амар сайхан Монгол банкны үр дүнтэй арга хэрэгсэл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа боловч энэ нь санхүүгийн хямралаас гарах арга биш бөгөөд Монгол банк болон мөнгөний бодлогын хороо бусдаас илүү хурдтай Өргөн цаар хүрээнд мөнгөний бодлогын асуудлыг ярьж хэрэгжүүлж, мөнгө санхүүгийн боломжуудыг ашиглах. Одоо онл ярих цаг бишээ, ард иргэдэд илүү ойрцсон шийдвэр гарах хэрэгтэй гэсэн. За, Улсын хурлын гишүүн Б. Баттүмэр им овин чимгнаар ипотекийн зээлийн асуудлыг хөгжүүлэх, бэхжүүлэх, за зорилттой бүлэг рүү оруулах хүртэмжийг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Ийм саналуудыг гаргаад байна. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох төрөөс мөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгэн хурлаанд оруулж хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг талаар эдийн засгийн байгууллагын санал хүлээлгийн хэлсэн шийдвэрлэлд чухал та бүхнээс хүсье. Анхаарлаа хандуулсан баярлалаа.